Хөдөөгийн хүн амын амьдралын баталгаа, нийгмийн иж бүрийн үйлчилгээгээр хангах төслийн хүрээнд 2010 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яам, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эрүүл мэндийн газар, эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургууль хамтран аюулгүй хооллолт, ариун цэврийн эрүүл ахуйн мэдлэг, хандлага, дадлыг тодорхойлох судалгаа хийсэн. Энэхүү судалгааны дүнгээс үзэхэд хүнсний аюулгүй байдал нь хүнсний бүтээгдэхүүний хадгалал 72.5% болон сонголтоос 57% нь хамарна гэж үзжээ. Судалгаанаас харахад иргэд хүнсний бүтээгдэхүүн худалдан авахдаа үйлдвэрлэсэн болон хадгалах хугацаа 63%, бүтээгдэхүүний үйлдвэрлэгч 30%, сав багтлаа бодлын бүрэн бүтэн байдал 27%, зэрэгт анхаарал их хандуулдаг гэжээ. Хоол хүнсээр дамжих өвчин нь ихэвчлэн ням вирус, шимэгчээр үүсгэгддэг. Хэрэв бидний идэж байгаа хүнсний бүтээгдэхүүнд хортой химийн бодис бичил биетнүүд агуулгадж байвал бид өвчлөдөг. Хүнсний түүхий эдийг бэлтгэх, боловсруулах, хүнс үйлдвэрлэх, тээвэрлэх, худалдаалах, хадгалах, хэрэглэх бүхий л явцад ариун цэвэр эрүүл ахуйн горим алдагдсанаас хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх гадны биетээр хүнс бохирддог. Гэвч хоол хүнсээр дамжих бараг бүх өвчнөөс сэргийлж болдог. Хүнсний бүтээгдэхүүнийг сонгохдоо амт үнэр төлөв байдал алдагдаагүй, сав боглоо боодлон бүтэн, мод төмөр чулуу шил болон бусад зүйлийн холцгүй. Борлуулж буй нөхцөл нь ариун цэвэр эрүүл ахуйн шаардлага хангасан түргэн муудах хүнсийг хөргүүрт хадгалсан. Хадгалах хугацаа дуусаагүй, хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлын баталгаа ажилд хийгдсэн, шинжилгээгээр нотлогдсон эсхийг хамгийн түрүүнд анхаарч үзэх хэрэгтэй. Хүнсний бүтээгдэхүүнийг сонгохдоо сайтар анхаарах зүйлс. Гадаад байдал, өнгө өөрчлөгдсөн, хөгзөрсөн, харалсан, саарлцсан эсэх. Хэмжээ. Шошгонд заасан хэмжээнээс багассан, томорсон эсхийг жинлэж үзэх. Хэлбэр. Бяцарсан, бутарсан, уурсан эсэх. Төлөв байдал. Шингэн хагас шингэн бүтээгдэхүүнд тундас болонгор үүссэн эсэх. Сав баглаа бодол, цоорсон, урагдсан, хагарсан, ан цав гарсан эсэх. Үнэр. Эвгүй үнэр байгаа эсэх. Хүнсний бүтээгдэхүүнийг сонгохдоо хамгийн түрүүлээд хүнсний бүтээгдэхүүний мэдээллийг авах хэрэгтэй. Мэдээллийг авах 3-4 зарчим байдаг. Хамгийн нэгдүгээрт нь хүнсний бүтээгдэхүүн nutrition fact буюу nutrition fact буюу шимт ижил үзүүлэлт гэж байгаа. Энэ дотор болохоор энэ бүтээгдэхүүнд агуулгадж байгаа нүүрс, ус, уураг, өөхтөс, илчлэг энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр танд өгч өөрт чинь хүний биед хэрэгтэй илчлэгийн талаар мэдээлэлүүд энд байдаг. Дараа нь болохоор энэ бүтээгдэхүүн хаана үйлдвэрлэгдсэн бэ гэх энэ улсын стандартын тэмдэг. 3-дугаарт нь гэхэлэр энэ бүтээгдэхүүний савлаа баглаа боодлын талаарх үзүүлэлтүүдийг хараад тэгээ он сарын хараад энэ бүтээгдэхүүнийг бол авч хэрэглэхэд надад тохиромжтой байна. Стандартын дагуу найдвартай бүтээгдэхүүн байна гэдгийг бол мэдэж болно. Лаадсан болон нөөцлсөн бүтээгдэхүүнийг хамгийн түрүүлээд дээрээс нь дарж үзээд энэ бүтээгдэхүүн таган дээрээс хүмбиж хөдлөөгүй байх ёстой. Хоёрдугаарт мөн ялгаагүй энэ дээр ингээд nutrition fact-ууд улсын үйлдвэрлэсэн код тэгээд он сар өдрүүд нь мөн ялгаагүй байрлсан байдаг учраас лаадсан болон нөөцлсөн бүтээгдэхүүнийг авахдаа мөн энэ дараалалаар бүтээгдэхүүнүүдээ уншиж мэдээллийг авнаа. Худалдан авсан хүнсний бүтээгдэхүүнийг гэртээ авч ирээд хадгалахдаа хадгалах нөхцөл, температур, чиглэг, хадгалах хугацаа зэргийг анхааран түргэн муудах хүнсийг хөрөгчөнд, хөлдөөсөн хүнсийг хөлдөөгчөнд, хадгалахад доктортой хүнсийг цэвэр хуурай газар хадгална. Хүнсний бүтээгдэхүүнийг гэрийн нөхцөлд хадгалахад анхаарах зүйл. Хэрэглэхэд бэлэн болсон, болгосон хүнсийг дасгалгааны температурт 2 цагаас илүүгүй хугацаанд хадгална. Түргэн мууддаг хүнсийг 4 ба түүнээс доош хэмт хөрөгчөнд хадгална. Халуун хоолыг 60 хэм ба түүнээс дээш хэмт халуунаар нь хадгална. Түргэн мууддаг болон болгосон хоол хүнсийг хөрөгчөнд хэд удаан хадгалахаас зайлсхий. Түргэн мууддаг хүнсний бүтээгдэхүүнийг дасгалгааны хэмт хэр удаан хадгалсныг нь мэдэхгүй тохиолдолд хэрэглэхээс татгалзаарай. Хүнсний бүтээгдэхүүнд нянг үрчгээс сэргийлэхийн тулд хоол хүнсийг дасгалгааны хэмт бүх хадгал. Сав суулгах сайтар угааж халдваргүйжүүлсний дараа хоол хүнс бэлтгэхэд хэрэгэл. Хоол хүнсийг бэлтгэхэд хэрэглэх багаж хэрэгсэл сав суулгах цэвэрхэн байснаар хоол хүнс бохирдох эрсдлийг бууруулна. Тавиур, мод, галтгооны хэрэгслэл, сав суулгах, ширээний давцан хэрэглэхийн өмнө болон хэрэглэсний дараа зориултын угаагч чингэн бүхий халуун усаар сайтар угаах, түүхийн мах, дахианы мах, далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүнийг хэрцсэний дараа хутга, тавиур мод, ширээний давцан, аяг тавг угаагч бодистой халуун усаар угаах,
түүхий болон болсон бүтээгдэхүүнд хэрэглэгдэх давтсан мод, альчуур, худаг, халбаг зэрэг нь тус тустай байх нь зүйтэй. Хоол хийхийн өмнө ба хийсний дараа идэхийн өмнө бие засны дараа гараа заавал савндаж угааж хэвших хэрэгтэй. Жимс хүнсний ногоог усаар сайтар угаах, сулруулсан давсны усмалд 10 минут орчим байлгахад нян шимэгч хорхоо химийн бохирдол тодорхой хэмжээгээр буурдаг байна. Хоолыг гараар хутгаж холихоос татгалзаарай. Мөн түүнчлэн хүнсний бүтээгдэхүүнийг заавал гүйцэд болгож хэрэглэх хэрэгтэй. Ингэснээр та хүнсний бүтээгдэхүүнд байгаа нян, бактери зэргийг устгаж эрүүл хүнс хэрэглэх нэг нөхцлөө бүрдүүлж байгаа нь тэрчүү.